Tak, narobit. Zajdu ti, no. Sergei, nu te ne. Ce am întrebat pentru Hușu? Jele, e cu bagă că sunt jucsuri. Ce? Guanjo, mi-e bișimu. Chiar eu pe ei trebuie să apasăm pe jucă din drept. Jele, ce am depci? Depci. De unde pe ei ne gătește? Zurgă că arta rotcut, zurgă că s-a lipit ce sunt pace. Ce o târgă?
хөвнө хэрэмэ тоо. Хэрэмэ? Чиний өглөөний уулздаг юм гэдэг. Сойуч. Яа гара тэрэн зург байдаг лээ. Ой, жээлээ. Ой, жээлээ. Сэргэрэ. Юучи яа гара тэр зургийг авдаг юм бэ? Жээлээ. Жээлээ. Сэргэлдэ. Чи өтөрөгч. Союзин ши? Союзин. Юучин а? Минжээл эмчиг түргэд жирсэн байна. Харин Ган Сонжо Минжээл машинаар зүгтэж байгаа. Аха. Саннамын хөлбөмбөгийн цэнгэл төхрөлд рүү явахгүй юу? Би юу ч юм байна. Жаахан уу? Би өөрийн 3 цагт нэгэн MP3 төглүүлэгч авсан юм аа. Одоо шууд шинж иж дээр очив. Би удахгүй очино. Тэр хүний хэн болохыг мэдэхгүй. Хинт ч идэх хэрэг алга. Наадгаа авч явахын замд аюултай шүү дээ. Зургийн дээрх тэр залуу чиний танд хүн. Ган Сонжугийн байр тодорхой боллоо. Одоо Шинчонд явж байна. Харж байгаа устай навчва. Тэр медсэр байж гар утсаа хаагагүй л явж байна шүү дээ. Ган мордогч биш ээ. Утсаа ажиллаа.